Өнөөдөр Хэнтийн улирга нутгаар дууцахлагаантай Адар бор орох тул болзошгүй үер ус нөөлөгцлөхний аюулаас сэрэмжтэй байхыг цагуур орчин шинжилгээний газраас анхааруулж байна. Нутгийн баруун хагас цолигдмол үүлтэй, нутгийн зүүн хагаст үлрэхэг, баруун аймагуудын нутгийн баруун говийн аймагуудын нутгийн зүүн хэсэг, төв болон зүүн аймагуудын нутгийн зарим газраар дууцахлагаантай Адар бор орно. Нутгийн баруун хэсгээр баруунаас, нутгийн зүүн хэсгээр баруун өмнөөс хойш эргэж бусад нутгаар баруун хойноос секундэд 6-аас 11 м, нутгийн зарим газраар борооны өмнө төр зуур ширвэснэ. Монгол Алтай, Хангай, Хөвсгөл, Хэнтийн улирга нутаг, Завхан голын их, Байдраг, Туул, Тэрэлж, Хэрлэн Улс голын өндөгөөр нэмэх 16-аас нэмэх 21 хэм. Их нууруудын готгоор Гоён бүс нутгийн баруун өмнөд хэсгээр нэмэх 29-өөс нэмэх 34 хэм, Гоён бүс нутгийн зүүн өмнөд хэсгээр нэмэх 25-аас нэмэх 30 хэм, бусад нутгаар нэмэх 20-оос нэмэх 25 хэмийн дулаан байна. Улаанбаатар орчмоор үлшин бороо орно. Салхи баруун хойноос секундэд 6-аас 11 м, борооны өмнө төр зуур ширвэснэ. 13-нд баруун аймагуудын нутгийн хойд хэсэг, төв болон зүүн аймагуудын нутгийн зарим газраар, 14-нд баруун болон зүүн аймагуудын нутгийн зарим газар, төв аймагуудын нутгийн баруун болон хойд хэсгээр, 15-нд төв аймагуудын нутгийн зарим газраар, 16-нд төв болон зүүн аймагуудын нутгийн зарим газраар дуу цахилгаантай Адар бороо орно. Салхи ихэнх хугацаанд секундэд 5-аас 10 м, нутгийн зарим газраар борооны өмнө төр зуур ширвэснэ. Хангай, Хөвсгөл, Хэнтийн улирга нутаг, Завхан голын их, Хүрэн бэлчээр очимоор шөнөдөө нэмэх 3-аас нэмэх 8 хэм, өдөртөө нэмэх 16-аас нэмэх 21 хэм. Их нууруудын хотгоор Говийн бүс нутгийн баруун өмнөд хэсгээр шөнөдөө нэмэх 16-аас нэмэх 21 хэм, өдөртөө нэмэх 29-өөс нэмэх 34 хэм. Хангай нурууны өвөр бэл, Говийн бүс нутгийн хойд болон зүүн хэсгээр шөнөдөө нэмэх 11-ээс нэмэх 16 хэм, өдөртөө нэмэх 24-өөс нэмэх 29 хэм. Бусад нутгаар шөнөдөө нэмэх 7-оос нэмэх 12 хэм, өдөртөө нэмэх 19-өөс нэмэх 24 хэмийн дулаан байна.